Монгол улсын засгийн газар олон улсын санхүүгийн зах зээл дээрээс бассан 5 тэрбум Америк долларын Чингис бондын хөрөнгөө зориулалт ёсоор нь бүтээн байгуулалтын ажил зарцуулж байгаа гэж ерөнхий сайд өнөөдөр мэдээллээ. Хөрөнгө оруулалтын хим хэмжээ буурсан энэ цаг үед засгийн газрын гишүүд гадны хөрөнгө оруулалтын бодлогоо танилцууллаа. Засгийн газрын гишүүд өнөөдөр олон улсын банк санхүүгийн байгууллагын төлөөлөгчд болон манай улс дахь дипломат корпусынхантай уулзалт зохион байгууллаа. Монгол улсын төсвийн алдагдал хэр хэмжээнд хүрч байгаа болон ямар аргаар эрсдлийг даван туулахар зэхэж байгаагаа эхний ээлжинд сангийн сайд танилцууллаа. Одоогийн тооцоогоор Монгол улсын төсвийн орлого 950 тэрбумаас 1.8 төгрөгөөр тасалдаж байна гэж тэрээр хэллээ. Хөрөнгө оруулалтын зардлыг 500 орчим тэрбум төгрөгөөр харагдуулахаас өөр аргагүй юм нөхцөл үүсэж байна. Гадаадын зээл ашиглалтын төвшин буурч байгаатай холбоотойгоор төлөвлөсөн хэмжээний зардлыг 170 орчим тэрбум төгрөгөөр харагдуулах ийм одоо цаг гарч байна. Ингээд цаана 300 орчим тэрбум төгрөгөөр урсгал зардлыг өөрөөр хэлбэл төвчж болох зардлыг одоо төвчих ийм шаардлага тулгарч байна. Хэдийгээр төсвийн орлого тасалдсан ч Монгол улсын бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалт өмнөх жилүүдийнхээс 2-3 дахин өссөн үзүүлэлт гарч байна. Төсөв алдагдалтай орлого тасарч байгаа ч бид төсвийг хэмнэж урсгал зардлуудыг багасгах тактик баримтлж байна гэж ерөнхий сайд мэдгдлээ. Төсвийн байдлыг авч үзвэл төсөв одоо бас ихээхэн алдагдалтай болж магадгүй байна гэсэн ийм болгоомжтой яриа байгаа юм байна. Төсвийн алдагдлын дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хувийг 2% барихын тулд чама ажиллана гэдгээ илэрхийлээ. Уулзалтын үеэр гадаад хөрөнгө оруулагчдад хөрөнгө оруулалтын таатай нөхцөлийг хэрхэн бүрдүүлэн ажиллаж байгааг зочид төлөөлөгчд сонирхож байсан. Үүнд засгийн газар хөрөнгө оруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар өргөн барьж байгаа. За хөрөнгө оруулагчдыг гадаад дотоод гэж ангилан үзэхэд болж байгаа талаараа тайлбар хийсэн юм аа.